Домгийн шоу үргэсэн Монгол наадмаараа сайхан надцгаас нөө. Юу н та бүхний бүх сэтгэлдлүүдийг уншдаг шүү хэлдэг дээ. Тэгээд одоо ярих гэж байгаа киног нэлээд олон харагдсан болохоор өнөөдөр яаж хөр бэлтлээ. Хэрвээ өмнөхийн дугаарыг санаж ивэл Стивен Хокингийн амьдралаас сэтгүүлсэн бүх зүйлийн онол нэртэй киног ярьсан да. Тэр киноны гол дүрийн залууч нь өнөөдрийн киноны маань гол дүрийн бүсгүй байгаамаа. Хэрвээ үзэггүй бол доор линкийг нь оруулсан байгаа шүү. За одоо бүгд кинонд орцгоё. Өгөгдөл мэн 2015 онд гарсан бөгөөд найруулагч Том Хуперийн бүтээл бөгөөд 2000 онд бичигдсэн Дэвид Эвершопийн ижил нэртэй романоос сэтгэлэн бүтээгдсэн. Энэхүү кино нь дайн зураачд болох Эйнер Вегнер болон Герда Вегнер нарын амьдралаас сэтгүүлсэн романтик драм төрлийн жоохон гонгтой кино. Киноны үйл явдал нь 1920 оны дайн улсын Копенгаген хотыг харуулж байгаагаар эхэлдэг. Эйнер Вегнер болон түүний эхнэр Герда Вегнер хоёулаа тун сайн зураачд юм. Нөхөр Эйнер нь байгаль орчин мод зэгсэг зурдаг бол Герда нь хүний хөрг зураг зурдаг. Энэ хоёр маань бие биенээ дэмждэг. Айгүй хөөхөн асууда. Янз бүрийн үжилэг цэнгээнд очихдооч бие биен рүүгээ харч чадаж сэтгэнэстэй. Хэдий ихнэр нөхөр болоо зөндө удаж байгаа ч гэсэн өнөөдөр анх удаа бие биедээ дахин дурлж байгаа юм шиг халуун дотноор нил урч байгаарэ. Хосууда. Амьдралын ар саар том жижиг асуудлууд болоод л өнгөрнө. Гэхдээ нэг нэгсэн гал халуун байдлаа үргэлж чадгалж байгаарэ гэд жаахан нил урчглаа. За за. Нэг өдөр Герда зурсан зургуудаа үзүүлэхээр яваад сайнгүй хариу аваад ирдэг. Нэг хүн таалагдаагүй байлээ гэд яах вэ? Цаана 8 төр бүхэн байна шүү дээ. Гэхдээ тэгэд хүн болсон юм жоохон сэтгэл санаагаар унаа хөөрхий. Эйнер мэн харин нэг хөөрхөн сэтгэл санаагаар нь дэмжээстэй. Эхнэрээ ууртай байхад нь чимээгүй байж, тайвшрыг нь хүлээж мүлээгээд их хөөрхөө энэ хоёр. Дараа өдөр нь Герда дутуу үлдээсэн бүжигчний зурга дуусгахын тулд Эйнерт эмхтэй шилэн тэрхүү өмсүүлж, дэргүүр хормоотой даашинз байруулан зурга зурлахыг санал болгодог. Тэрхэн үед Эйнерт эмхтэй хүний хувцс тэрхүү асар ихээр таалагдж, тэр торгомсог зөөлөн материал тухтай бас эрхэмсэг мэдрэмжийг төрүүлж байгааг маш хүчтэйгээр мэдэрч байгаагаа ойлгодог. Тэгээд бүр орчноосоо тасарчсан сууж байсан чинь нэг дальжсэн шарын морж ирээд чочоогоо тайчнаа. Энэ орж ирдэг хүүхэн чинь нөгөө домогт Amber Heard шүү дээ. Энэ хоёрын маань найз нарын нэг балетч юмс байжээ. Нэх гоцгой дүрвшлөхлөөр ингэ төрхлөө. Гол дүрийн хоёроо яриад явъя л да. За тэгээд энэ хүү үйл явдал маань Эйнерийн дотор нуугдж байсан нууц байсан Лили имих бүсүүгс хэрэж орхихын дэрэ. Энэ хүү Герда Лилигийн хөрг зургуудыг зурж эхэлдэг. Тэд хамтдаа Лили имих дүр бий болгож, хувцлаж, үс зүүж, нүрийг нь бодож, эмхтэн хүний айл агийг нь дуурайж хамтдаа үржлэгч явдаг. Тэнд очиод Лили маань ирчүүдийн харцыг лагастай. Тэгэд айгүй сонио. Өөрийгөө Эйнерийн хамаатан гэж хэлээд байдаг юм да. Хүмүүс мэдээд тахтана. Тэр үдшиглэлээр нэг залуутай нэг биш нэжгээд харц толгорох ба тэр нь Хенрик хэмээх залуу юу. Тэгсэн өнөөх чинь бүр татаж зулгасаар байгаад нэг өрөөр аваад явчихна. Арын өрөөнд нь хамт суугаад хэлж яана л да. Чи ёстой үзэсгэлэнтэй өрөмс төрхтэй бүсгүй юм аа. Таалагдаж байна эдэргээд л. Өөрийг нь чухам магтаатал сүуд болноо. Тэгэд нөгөө Хенрик чинь үнсэхгээ зөвлөвч яг тэр агшныг нь ихнэр нь харж таарад бүр шок болоод байж байтал. Лилигийн хамраас цус гоочоо тэгэд Герда ирээд хамт гараа авцгүй. Магаш нь ихнэр урлаатал. Одоо болио наадах чинь таалагдахгүй байна. Одоо болно. Энэ Лилигийн асуудлыг дуусгах юм гэтэл хөөх юм нүйлээдл. Гэтэл нэгэнт гал дээр хөдөлчихсөн Лили ганцаараа мэдэж байлаа. Тэгээд өөрийнхөө эрэгтэй биеийг үзэн ядаж байл. Лилиг хайрлаж эхэлдэг. Энэ үед Эйнерийн дотор бөөн зөрчил тэмцэл байгаа нь харагдана. Дараа өдөр нь Лили Хенриктэй уулзах гэд хүрээд ирдэг юм да. Нөгөөх нь үнсээд л өнгөөд л гэтэл Лилиг эрэгтэй гэдгийг тэр мэдэж байсан байдаг байгаа. Тэгээд Лили уурлаад гарч аваад гомдож өглөө бүү юм болноо хөөрхийн. Гэртээ арай сууж байтал ихнэр нь ороод ирдэг ээ. Тэгээд Хенриктэй уулцсан талаар хэлцдэг. Мэдээж тэгээд үүнээс болж хоорондоо бицхан маргаан үүснэ. Гэтэл Лилигийн хамраас дахиад л цусгоочод газар унаад өгдөг байгаа. Эмнэлэгт үзүүлэлт эмчнэр сэтгцийн асуудал ядраанд орсон байна. Ясны шүл уулгаа л гэдэг. Эхнэр нь үгүй ээ тийм байхгүй ээ миний нөхөр зүгээр ээ гэдэл. Үүний дараа Гердагийн зурсан Лилигийн зургууд үзэсгэлэнгийн эзэнд ихэд таалагдж Парис явах хэрэгтэй болдгоо. Удаан хүлээсэн баярт мэдээг сонссон Герда хүлэн газар хөрөхгүй баярлаастай. Лили явахыг хүссэнгүү. Тэгээд зургийнхаа ажлаар явж байгаад Ханстай таардаг. Ханс за тэгээд Эйнер Герда нар бол тэр хэд манд насан багийн найзууд ээ. Стил сингл залуу явдаг юм. Тэгээд элдв ховж бадж байгаад Герда Лилигийн тухай ярьж өгдөгөө. Ханс тэр хоёрыг гэрэлсэнд нь их гайхдаг. Багада Лили арай өөр хүүхэд байсан тухай ярилцаад өнгөрдөг. Ингээд Гердагийн амьдралд Ханс гарч ирснээр түнд тусдын болохын хажуугаар эргэлзээж төрүүлээ юм өөхө. Герда ч бас тэгээд хурган татагдаас тэ. Лили гертэ эмхтэй хувцлаж нүрэ будаж эхлвэ. Эхэндээ энэ бүхнийг тоглоом гэж бодож
байсан Герта нөхрийнхөө өөрчлөлтөнд чихнээсээ гайхаж уурлаж гомдон нилээ юм болно. Надад миний нөхөр хэрэгтэй байна гэж сүулдэ нөхрийнхөө үс сонирхлыг ойлгон хүлэн зөвшөөрхийг хичээдэг. Лили ч гэсэн өөрийнхөөрөө байж эхэлдэг бөгөөд өөртөгөө эхнэртэйгээ тэмцэлцээр л байдаг. Эмчнөр түүнийг сэтгцэн өвчтэй гэж оншис орлоо. Тэрээр хүүсэлэл хагалгаагаа судалж ирэл хайгуул хийж эхэлдэг бөгөөд номын сангаас гарч аваад хоёр залууд дээрлэх үгэлж эримэрэ дуудуулаад зодуулчихдаг. Түүний амьдрал нь өөрт нь улам хэцүү болоод ирдэг. Энэ бүхнийг эхнэр нь хамгийн ихээр ойлгож хамтдаа тусалж дэмжин чиглэнэ. За тэгээд хайж увсаар өөр нэг юмч болсон нь доктор Курт Ворникросвев. Тэрээр Лилигийн хүүс солих мис заслыг хийж өгдөг. Тухайн үедээ маш эрсдэлтэй байсан ч энэхүү мис заслын аргыг боловсруулж Лили туслахын тулд өөрийн чадварыг ашигладаг. Гэхдээ тэр үеийн эрхтэн солих хагалгаа нь дутуу дүлмэг зүйл их байсан мэдээжээ. Гэхдээ бол судалгаа бол байсан байгаамаа. Иймхүү Лили өөрийн жинхэнэ хүүсээ хүлэн зөвшөөрж амь эрсдэгч аюултай энэ хагалгааг заавал хийлгэн гэд хүүсээ солихоор зориг зүрх шулууддаг. Лилигийн хагалгаа хамгийн анхны хүүсийн шилжилтийн мис засл болох ийгчэлдэг. Лили үүнийг бол миний сүүлчийн найдвар хэмээн явахаар шийднэ. Ингээд эмхтэй болох хүслээ тэгээд гал тэрэгэн цуудгаа эхнэр нь ч уйлаад үлдэнэ. Хамт явж чадахгүй нэ гэсэн юм байгаа юм л да. За ингээд эмчлэгтээ ирлээ. Үүдний хэсэгт өөрийгөө Лили Элбэ хэмээн өөрийгөө хэлээд хүлээлгийн хэсэгт ад жаргалтайгаар эмчийн хүлэн суудаг. Elba. So Lily Elba like the river. Of course. Энэ бүхэн түүний эхнэрт бол хүн дээр туссан хэвээр байгаа нь мэдээж. Түүний аюулгүй байдал ч санаа зовсон хэвээрээ. Герда Ханстай энэ бүхнийг хуваалцаж багж чадхгүй тайвширдаг. Харин Ханс түнд сэтгэлтэй болсон байдгаа. Эхний хагалгаа амжилттай хийгдэж түүний итгэл найдвар урам зориг төрхөн тэрээ. Үүний дараа Лили сүрчихний дэлгүүрт ажил ордог. Бүсгүйчүүдтэй хамт байж Лили имих бүсгүйгээр амьдрахын түнд үнэхээр сайхан байлаа. Эхнэр нь хэлж байгаа юм л да. Чи зургаа зурхгүй юм гэтэл үгүй би эмэгтэй хүн болохыг хүсэж байна л гэдэг. Үүний дараа Хенрихтэй дахин уулздагч тэд хамттай явж байгаад Гердатай таарад начноо. Хоёр дахь хагалгаанд орох тухайга ихнэртэй хэлэхэд би чамайг өөрийгөө өвдөхийг хүсэхгүй байна гэдэг чи Лили бууж өгөхийг хүссэнгүү. Ханс ирж Герда тань болно хөөхөн. Хаалганы өдөрч болж хоёр дахь мис заслаас болоод Лили хүнтэн байдал ордог. Энэ бүр маш хүн таалгаа байсан учраас баг өхлөөдхөд хэлсдэггүй. Герда хажууд нь вэж хамт вэж тед гадаа цэцэрлэгт цуун. Дуу нь бүдэг бадаг дуулдах тэрээр ихнэртэй хэлж байгаа юм. Би урьж хүн үнэхээр сайхан зүзүүдлээ. Би ээжийнхээ гар дээр бяцхан хүүхэд болсон байх юм. Тэр над руу хараад Лили хэмээн дууцсан гэж хэлээд эцсийн амьсгалаа хураан. Ингээд үйл явдал Ханс Герда хоёр машинаар Лилигийн амь давхудаа зурж байсан Лилигийн өсөж төрсөн дайн дах толгод руу очдог. Тэр газар нь үнэхээр үзэсгэлэнтэй газар байдаг. Тгээс салих гарч Гердагийн торгон альчуурыг хийсгэн авч оддог. Ийм хөсөл мөрөдлөх хөдлөө эцээ хүртэл явсан нэгэн эмэгтэй амьдралыг өгүүлсэн кино энэ дүрээд өндөрлж байна. Эдэр Эйдмин болон Алисия Викандер нарын жүжигчлэлтэн үзэгчдээс болон кино шүүмжлэгчдээс ихээхэн өндөр үнэлгээ авсан ба тэдний дүрвүтээлт, сэтгэл хөдлөм, бидрэмжтэй байсан хэмээн дүгнсэн байдаг. Киноны дүрстэл өнгө тавилт хөвсөлт нь маш сайхан хийгдсэн гэж үнэлэгддэг. 1920 оны Европын уур амьсгалыг маш бодитоор харуулж чадсан гэж тэд үзэж байгаа юм. Тус кинон трансгендер хүмүүсийн талаар ойлголт өгч тэдний амьдралын зовлон бэрхшээлийг харуулсан бүтээл болсон. Лили Элбэ 1930 онд хүүс солих мис засал хийлгэсэн анхны хүмүүсийн нэг байсан бөгөөд түүний амьдралын замнал нь трансгендер хүмүүсийн хөдөлгөөний түүхэнд маш чухал нөлөө үзүүлсэн гэж үздэг. Мөн Лилигийн Man Into Woman тэмдэглэл нь 1933 онд нийтлэгдсэн байдаг. Түүний эхнэр Гердан насан эслэг хүртлээр Лилигийн хөргүүдийг зурсаар байсан гэдэг. За дараагийн дугаар хүртэл үргэлжтэй. Мөн subscribe-аа дараач бидэнтэй нэг дээрээ дараагийн удаа бас сонирхолтой оршо.